10 дугаар сарыг X Dudes Production-тай. Алло. Алло, больница. За сүртэй юм чи 100 татчаал болъё за. Чи хичнээн сар гэртээ харьсангүй. Сүртэй юм чи. За. Яг би хэнтэй яриад явна. Би хүнтэй явж яаж вэ? Хаяа явчих юм аа. Гоцроод явчих юм аа. Таниж яваад морио, унж яваад хүлээж. Бодгоноос шөнгөө гэдэг нь зүгээр үг юм байна. Үнээрээ байгаарай. Үгүй найз нь үнэндээ хаяж явсан юм биш ээ. Жоохон тонгойгоор урагшаа гэж явчих. Жоохон гэдийгээр хойшоо гэж явчих. Ээ наан чинь ийм таталтай хууль ээсо аашо дөрөв үйлчихэд чиж явчих. Яг ганцхан геометр төгссөнөөр хонгирдог юм. Би чамайг бараад сийгээ явж ийн гээд ингээ харсан харин нохой дагаа явж шít. Дөрөв үлдсэн юм уу? Харин сая би засахад нь харсан шал өөр юм. Нохой удахаар арай өөр хийсэн. Ойш. Аав чи би сайн уу? Аваа би дууснаа. Өө манай очих ёстой уучлаарай миний өксөө. Үгш нь очиж чадсангүй, мөнгө төгрөг өгч чадсангүй, уучлаарай миний өксөө. Ээж дээр бол очиж байгаа үсттэй. Ногоон хамбан Басуу. Хичнээн Мó найз чинь сайн уу? Баяраа сайн уу? Гэгээтэй өглөө. Басуу. Чамд одоо ер нь байх хүн байна уу? Дууссан ш. Бүгд одоо надад чи үлдсэн. Би чамайг үхэхэд ямар дуу дуулахаа мэдэхгүй. Ямар дуу дуулах юм? Найзаар минь намайг таньдаг уу? Намайг хараад чамайг танихгүй төөрнө. Шал өөр хоёр хүн байхгүй чи. Нэг нь үхрийн нүдтэй. Нэг нь яг хүн шиг л нүдтэй хүн гэж. Яас нэр бурхан бас юмд хоёр талтай хандж байгаа шүү. Миний мөнгө өгшнийг галтуурсан шүү. Ингээл ингээл. Над дээр жоохон тулж ажилласан шүү. Давхраа мавхраа хийж сормуус мормуус. Жороо. Бурхан багш ерөөсөө ингэсэн шүү дээ. Ертөнцийн бүх хүнийг бүтээд дуусаад яг гарах гэсэн чиний тахилга орж ирээл. Тэгэхээр нь хогийн саваа гаргаж ирээл ширээн дээр асаар бөөгнүүлээд ингээл ингээл. Тэгэл энэ хамаг юм сартаачаа сарваачаа сарвагчаагаас холдоогүй хүн шүү дээ чиг бол бас. Буянтай хүний юм их том байдаг шүү. Миний найз чи хараад Биш, дэмийрээд яах вэ биш. Энэ хар усыг болно. Усных л байхгүй. Одоо болж. Ер нь уухаа болж. Болж. Үгүй чи болж тэгвэл энэ санааны юм шүү дээ. Боллоо боллоо шүү дээ чи. Чи бид хоёрыг ямар ам руу барьж аваад зутгаад байгаа юм. Ёстой. Боли больчих. Боли. Биш. Гэнэт болихоор цаадах чи бас гомдох байхаа. Нэг 100 100 татаад л тэгээд Яг за тэгээд боллоо. За, яг. Хэзээ хаанаас хэнээс яаж л юм шүү дээ. Дэмбэ. Ямар дэмбэ? Яасан бэ манай дэмбэ? Би тань. Хүн штэ. Зүгээр хүн. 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 Ээ тэ хүн ховордсон цаг шүү дээ өгөө. Дэмбэ үлдсэн. За ганцаардаж байгаа очи. Тэр мэдэхгүй. Чи явш. За чи бид хоёрыг яваад орохоор хонь хагална мэдүү. За яах яах. За хоноод яв Гүү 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 тэгэхгүй шүү, айл хүндрүүлэхгүй. 100 татаал тэгэл гаръя. За нэг хоноо хоноо. За нэг хоноо. Зүгээр хөрөө хэлэхгүй яах юм бэ? Зүгээр хүн. Яста. Нош. Аль вэ чиний нөгөө хүн? Хүн байсан новш болчих. Ийм новш чам шиг муу новш шиг. Мэд үү би нүүр нээр гараад ирж байгаа юм. Гараад ирнэ шүү. Биш үү? Ёстой ийм л байна дөө хөөх. Өө. Ой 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 окурок татахгүй шүү. Лантас байна штэ. Кармал. Хошоо яах вэ? Одоо тэгвэл хүн байхгүй болсон юм байна. Авгайч гэж новш. Чи Монгол хүн байна даа хүнд аяганы амсар зуулгаж болно доо. Аяг нь хүртэл новширч байгаа байхгүй. Чи нохойг нь харав уу? Хятадын будаатай хаягаад л байх ч лээ. Тийм. Хөөш, тэр яах вэ? Манай Бата гэдэг чи. Ямар вэ? Цаадах чи бол чулуу штэ. Чулуу. Хөөч, хэн ядарч зүдэрч тэнд бо Батаа л гүйж явдаг шүү. Ягоо манай баригдад байж байгаа дээш гардаг. Га томордог. Томорчдөг. Ач ачи за айл хөдрөхгүй шүү нэг л болоо. Сайн байцгаана. Аа за сайн уу, миний найз. За, таньж байна уу? Таньж байна. Таньж байна, таньж байна, таньж байна. За танайхан сайн уу? За сайн байна. За болоо. Танилцъя, миний найз. Хүн зүгээр хүн. Зүгээр хүн. За. За бид нар энэ айлын барилга дээр юм хийж байгаа ийм гуттай ороод ирлээ. Өө за зүгээр. Би сууцгаа өгшөө. Суу чолоо. За чолоо штэ надад. Яа. Өгшөө энэ хоёрт хүйтнөөд Гоц Аа яа. Зут. Гар орцсон уцтай яа. Байна уу? Томорцсон штэ. Зо чолоо чолоо. Чи миний дансанд ердөө 50 сая доллар шилжүүлж байгаа юм уу? Аа яа. 50 саяыг ярьлаа. Яа. Зүгээр 500 төгрөг гуйгаад авчих. Үлэгдээ нэг яах гээд байгаа юм бэ? Оо бүр вагон хараа ирлээр үү? Аа. Вагоноор нь уухгүй шүү, зүгээр шилийг л ууя. За хэдэн авдрал болох байсан юм даа уг нь. За. Наадах чинь ингээ найсан сайсан зөөлөж гэх юм гүрэн шиг. Бэлэн мэдээд ирж байгаа чинь чи. За ажилд орсон. За баяр. За баяр. Ажлаа сайн хийж. За юу аа. Хоёул ажил дээр хоноод ажиллаж. Хоноод ажиллаж. Буулгаас. Өгшөө эдрээ ажилчдын хөлсөнд нь юу хөх вэ? Өө шах. Нөгөө нэг Хувцас хунарыг яаж шийдэх вэ? Баялаа. Яаж Яг аяг буулгах хувцас байхгүй юм чи. За. Ерөөсөө хөлсөнд нь миний өгшөө ерөөсөө ганц айлтуудыг доллар өгшөө. Доллар гурцаднаа мэдэхгүй. Ой, ингээ миний дүү зүгээр шингэнээр төлжүүл яадаг юм. Хоёрхан бэлтан бариад очие аа. За. Шууд ойллоо ойллоо. Бас ямар проблем? Юу хугацаа нь хэтэрсэн тоон вино? Хугацаа хэтэрх хамаагүй шүү архинд бол. Хэтэрх тусмаа сайн. За, наад сүүлд нь бөө хилэн болгоно. Наадах зүгээр хасаг. Яаж юм бэ цагаан одоо улаан мэт. Яаж За. За би ерөөсөө өөрөө очиж шийдье дөө наадах чи. За. Бата. Хой хой хой. Яасан бид тэр хаан аль вокзал дээр болох. Өгшин эргээд та Жог болгож байгаа. Эргээд залгая заа би ярья. Ой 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 Бата хой. Аа чи тоглоод хой. Бата хой. Хой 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 хой. Тоглоод хой. Хой. Оо, новш. Юугаараа залгахыг чи би оцгүй ямар эрүүл зүйлгээр залгах уу юм. Оо. Новшулцээ бэ. Хаавна нөгөө чиний чулуу. Чулуу байсан. Жонш болчих. Чи хоёр цэцгээ хөөш. Новш. Вагон архи буулгаад аа. Шингэнээр нь хөлсөө аваад байсан босоо. Тэр байгээ би зүгээр вино асгах гээд аваа явж гэж бодож шүү. Яа, ёстой сэрүүн зүйлрүүлээ хийчих юм бэ. Алт юм байна. Ой нэ миний ойлголт ахыгаа авах. Ой ах надад бид Манайха та нээрээ арайч тээ. Та надад өчигдөр өгнө гэж хэлсэн биз дээ. Ах надад бэлэн мөнгө Үгүй ээ, одоо би аваад ирж байгаа заа юу. А оюуна би 50 мянга чи 30-ыг одоо өгч дээ, маргааш 20-нд өгч дээ тэгүү. Тэгээ маргаашийг өгөх юм уу? Өгнө өгнө, чи юу сүртэй юм бэ чи? За маргааш өгөхгүй бол би аваад ирж байгаа шүү заа юу. Танайх нь 2-ын 45 амьдардаг гэсэн би мэдсэн шүү. Чи одоо юу сүртэй юм бэ чи? Юу сүртэй юм бэ чи? Бэ охтоо очуу охтуу ч аймар болчихсон юм байна. Би ч бүр амьдралаас хоцорсон яваа юм байна хөөе. Энэ охтуу ч аймар болчихсон юм байна. Мэдмээр юм байна хөөе. Мэдээг нэгэндээ хэлмээр юм байна хөөе. Хөөш. Энэ чинь хүнэрхүү юм яваа орчих уу юу? Яг нэг юмны үзүүр хулгаад орсон юм шиг. Хөөш. Оюуна. Оно. Хоёрын 40. Оюуна. Ах нар нь үлдэгдлийг аваатъя. Дүүгийнхээ хариулт авъя. Байх ёсгүй дээ. Яна Динка. Манай нөхөр одоо яах вэ? Хааш явах вэ? Нааш болохгүй, ийш болохгүй байх. Энэ рүү наад чи азны юм байна. Цааш ийш ор. За чи чимээгүй хөдөлгөөнгүй байж байгаа. Йой. Хөгшин адуунаас ирлээ, мориноос ирлээ. Ядарчлаа байз. Чи ч одоо хайш юм бэ? Аа. Сар хоног гэх юм бол 10 хонож орж ирэл 10 хоног гэх юм бол 5 хонож орж ирэл хайш юм бэ чи? Энэ одоо яагаад идэх юм бэ? Цагаас өмнө ирэхлээр л уурлаад, цагтаа санаатаа ирэхлээр л баярлаад яагаад идэх. Эр хүн хэлсэндээ л байх хэрэгтэй шүү дээ. Хайшин бид эр хүн болохоор гадаа 10 хоног хөлжүүлээд зогсох юм одоо. Хайшин. Хайчих гээд байгаа юм бэ? Өлсөөд байна юм идэе. Оруулахгүй. Над тоос шорооноос сал. Үгүй энэ одоо яагаад гэдэг юм бэ? Цагаас үргэлжлээ сандарчдгийг. Яг тэр сандардаг хүн байна энэ одоо. Өө, энэ хаад үүдэл хөгжихгүй яасан юм бэ, нэг хогийн амьсгал ороод ирэх юм. Цагдаагийн газраас явж ирнэ гэж худлаа хэлээд яваа. Йоо, чи тоглож. Йоо. За гара гара хэд удасгаа. Гар. Чи яаж байгаа чи? За би гар. Чи яаж байгаа? Чи миний дүүгийн мөнгийг чи ямар сайхан мөнгө байлаа, миний дүүгийн мөнгө. Гар гар гар. Бид нар Оюунагийн ах нар байна. Яаж байгаа? Яаж байгаа бэ чи? Миний дүү яаж байгаа? Ямар сайхан мөнгө байлаа тэр мөнгө. Гурвуулаа гарыг гарыг би гараад ирчихье. Эр хүн шиг нэг юм тохиръё. Тэгээ. Чи бид хоёрт 200 г зарг. Тэгээ болоо. За би гараад ирчихье, би гараад ирчихье. Би гараад ирчихье. Дандаа гадаа айл нэг удаа ууж үзье. Нээрээ сонин байх шүү. За гараа би гараад ирчихье. Үй Чи миний дүүгийн За би ямар сайхан мөнгөнүүд чи. Би гараад ирчихье. Манай мориныхан хүрээд ирсэн байна. Манай оюуч нар хүрээд ирсэн байна. Уяач нараа. Дөнгөж яригчин байлаа. Одоо уяач боллоо гэж. Уяач гэдэг чинь оёдолчингоос өөр Юу яриад байгаа юм? Юу яасан чи? Ни хао. Сайн байна уу чи? За ороо ороо. Гутлаа. Гал дээр зун. Аа, тийм ээ. За ороо ороо. Айда. Оюуна. За, Нэг уянаас ингээ гөрөөд уйчин. Тэгээ болохгүй л оёно. Юу хүсдэг тэрээ эгч дагуулад ороод ирчих. Чи сайн зүний бэлэтэлтэй юм чи. Чулаарай. За. Уяач нар яаж байгаа шүү. Аль. Тэгээ. За манай эхнэр хэд юу ч ярьж болохгүй шүү заяа. Би их аваад ирье. Хоош хоош хоош. Авчрахгүй бол Оюунаа. Авчирсан шүү. Манай нөхөр хаашаа гарч юу? Гадагшаа гаруу, ийшээ ороо. Аль хаалгаар ороо? Чо чо. Хэлний яаж чи? Үнээрээ. Манай эхнэр гарч ирсэн. Би шүтээ яриа заяа. Аяг олдохгүй байна. Ой, чи гал тогоондоо үлдээ. Олдохгүй байна. Би Чи хойд. Утсаар яриа. Юу ялаа юм? Хей! Уяа, чи өөр өөр ярьлаа шүү. Яаж яаж нөхөр чи байгаа чи чи. Миний амьдралыг бодооч. Чи. Аха, танаас гуй таны шагнаж юу? Одоо аяг олдохгүй. Одоо хоёр чи одоо аяг олдохгүй заяа. Аяг олдохгүй уяа чи би одоохон заяа. Аяг олдсон уу? Хоёр өдөртөө ямар одоо юм бэ? Одоглоо байна. Баярлалаа шүү. Одоо Юу болоод байгаа юм бэ чи? Яагаад ийш тийшээ гүйлдэ толгой Ёстой гоё юм боллоо. Яасан? Нөгөө 200 чинь 400 болсон шүү. Ёстой янз. Ой, болсон шүү. Ийм. За. Өө, энэ болохгүй, энэ болохгүй. Юу яагаад? Гурцаднаа. Харин бид нар явж явж уудаг юм бол ууш. Мал. Бид тэр нөгөө юу уудаг шүү дээ. Нүдний дурангийн хараа уудаг шүү. Энэ чи сайн чанар юм би. Юу яриа? Ундаагаар хуурах гэдэг юм уу? Ойролцоо нэртэй байна. Биш. Би чи нас чи. Ийм ээ. Нас яа гэж байгаа. Юу гэж? Тэр яадаг чи? Өө тэ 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 та. Юу тэ ба өө тэ тэ тэ. Ой. Яа Ой. Э. оо, э. Юу. За. Энэ бол яг уу чиний хувь. За тий. Оюунагийн хувь хаа байна? Энэ. Одоо Оюунаа. Сайн байна уу? Аа, Аа, шиг Аа, шиг бас нэмэн шүү дээ. За. Аа ирлээ. Цоо чи юм яримаар чул тавьчих. Зөв. Нааш чи. Зөв. Гэр орондоо зогтож бай. Зөв. Чамайг эц бүү хойгуур энэ чи. Бороо! Бороо! Үнээр байгаарай чи. Өш. Өш. Чи ийм сайхан амьдралтай, хань ижилтэй Оюунаагаар яах гэдэг. Би Оюунаа нэртэй нэг охинтой гарах гээд байгаа юм аа. Тэрний тухай яриад байгаа юм. За баярласан шиг. За, баярласан шиг. Баяртай. За баяртай. Баяртай бид нар ёстой гоё амьдраарай. Гоё амьдраарай. Та дөрөв бол гоё шүү. Юу та юу юу? Аа уучлаарай. Чи айл амьтны амьдрал боловсруулах гэж шүү. Харин тийм дээ. Чамд ямар хамаа байна? Ер нь манд ямар пади байна. Пад пад байхгүй. Оо тэрийг хараа. Өө Нийгмийн шавх руу явж. Хогийн архич. Мэдүүлжижээ. Толгоогоо Архин. живлээ л дээ. Битгий нүр. А нүр. Бас архичгуудаас хол байгаарай. Ингэж л доош орохгүй. За, за. Муухай гэж. Аа. Хөө. Нийл архи ёо. За ийш явж энд юм харагдах. Эсрэг талд байна байна. Нараа миний үгүй байдаг. Надаас салгаад аваа явчлаа штэ. Чи одоо наад хар усаа болимоор юм дөө. Вэ яалаа гэж энэ вэ? Амруу чинь дутгаад байгаа ш болж. Ёстой зүгээр болиулэхэд болчихдог чи Яагаад найзуудыгаа харалтай чи болчоод өчнөө сайхан байна гэдэг чи. Үгүй би яаж байгаа вэ? Чи ямар нэр алдартай хүн явлаа одоо болчихлоо наад усаа. Тэгээ чи бид хоёроос хол зогс нэр хүнд унаа. Тий. Тэр хараа энэ чи хоёрын хоёр байдаг. Яалаа гэж энэ вэ? Яагаад Энэ одоо яа? би яаж байгаа? Аа за. Энэ яаж байгаа? Энэ яаж байгаа аваа явчлаа. Энэ аваа явчлаа. Өрөөч гарыг минь яалаа гэж энэ вэ? Би яагаад нөгөө би яаж юм бэ? Би саяхан хөлтэй байсан биз дээ. Би хөлтэй гар барих. Явцсан уу новш? Ингэхгүй бол явахгүй юм новш. Хөөш. Энэ архичтайгаа энэ засаг төр тэмцмээр юм аа. Уусан жоох юм араа ажиллаа. Одоо живлээ шүү дээ архинд. Архичтайгаа одоо болиулмаар юм аа шүү. Өө. Миний найзын хүрэмчээр 51 яавал яач байж шиг. Би уруу харж гин үү? Гой гой чи ааваас юм үлдсэн юм шүү дээ. Чи ёстой. Та чи өөрөө л За. Биш. Би хүн чанараа гэгээгүй шүү. Ёстой хүн. Энийг тэгэл болъё. Бэ бол. За яв яв. Дугаар сарыг X2 production-тай. SBN телевиз бүтээн байгуулалт төсөл 30% тань мэдэх үнцэнгээ нэвтрүүлэг тун удахгүй.